Ер нь бол ер нь зарчмын хувьд бүх боловсролын салбарт тулгарандаад байгаа хамгийн том асуудал бол нэгдүгээрт багш нарын цалин нийгмийн баталгааны асуудал. Энэ хангалтгүй байгаа учраас багшлах болсон хүчний дутагдалд орсон. Багшийн нэр хүнд нийгмийн одоо мэрэгжлийн статусын дээгүүр ирмэлэгддэг байсан бол одоо зөвхөн физикийн багшаар дөрвөн хүн төгслөө гэж хэлэмэлж байна. Хөдөөд математик физикийн багш үндсэндээ байхгүй дутагдалтай болсон. Багшлах боловсон хүчөөдөө дутагдалтай болж байна. Багш нар гадаадад хар ажил хийхээр визэнд орч хөөцөлдөг, аз аваад виз авсан явдаг болсон. Энэ бүхэн маань боловсролын тогтолцоонд бас язгуур үндсийн шинжил хийх төдийгүй гэхдээ хамгийн гол асуудал нэцист явж явж боловсролын санхүүжилтийн тогтолцоог оновчтой болгох мэдээж хүн амын бараг 70% нь залуу үе залуучууд хүүхэд залуучуудын орон учраас боловсролын зардал өндөр байх нь харьцангуй өндөр байх нь ойлгомжтой зайлшгүй асуудал. Тийм учраас энэ нийгмийн баялагын хуваарлалт, үндэсний баялагын сангийн хуваарлалт, энэ халамж төрийн бодлого ч гэсэн эцсийн боловсролыг дэмжиж хэрэгтэй хэрэгтэй. Ер нь зүгээр дээд боловсролыг үн төлбөргүй болгоё гэд сансаргүй хэлчээгүй үе шаттай гэдэг нь ер нь бүгдийн тэгэр үн төлбөргүй социализм болох гэж байгаа хэрэг биш. Гэхдээ харин ЭШ оноо 600-аас дээш байт юм уу? Хасан өндөр чадaltaй хүүхдүүдийг заавал санхүүжилтээсээ үл хамааран тэтгэлгээ сургадаг болё. Заавал Германы, Европын ч юм уу тогтолцоотой хэсээс илүү ингээд хүүхдүүд илүү чанартай боловсролыг авах болцоог олгоё. Ингээдж энэ ерөнхий боловсролын тогтолцоо, тэр когнитив сай байгалийн шинжлэх ухаан энэ үдчээс уламжлал боловсролын тогтолцооны хуучин ололт амжилтуудаа улам баттгаа далдаа дутагдлыг засах ийм л өөрчлөлтийг хийх хэрэгжүүлэх тэгээ технологийн дөрөвдүгээр хувьсгалын нэр үед технологийн давуу тал боломжуудыг ашиглах. Тэгээ энэ шин нийгэм орчлын 3 дахь давлага даяарчлын эрүү үед бас дангаарч ажилтдах монгол хэл соёл хүмүүнлэгийн боловсрол гэдэг байгаа энэ сэтгэл зүрхний боловсрол emotional intelligence гэдэг байгаа тэр оюун ухааны боловсрол энэ бүх юмыгаа бид нар бас зохицоон тусгаж ин шийдэх нь бол боловсролын хуулийн гол зорилго агуулга маш өргөөрөөд том суур тавих асуудал байсан учраас үндсэндээ одоо бараг 2 жил хилцүүлэг явуулсан. Нилээ хөргөөрөнд хилцсэн учраас бид нар одоо энийг чамбааруулж анхны хилцүүлгээ хийх ёстой. Тэгэхээр илүү энэ нөгөө зарчмын зүрүүдээ саналууд дээр дэмжсэн дэмжээгүй саналуудаа хэлж сайжруулах агуулгаар явахгүй бол ерөнхийн ингээд бүх дээд боловсролтой холбоотой цэцэрлэгийн бос сургуулийн өмнөх боловсролтой холбоотой цэцэрлэг сургууль ингээд бүх асуудлаа яриад явбал боловсролын салбарт тулгамж байгаа бүх асуудлыг ярих юм бол энэ зүгээр боловсролын сайдд тавьсан асуулгын хариу сонсож байгаа юм шиг болох гээд байна. Тэгм учраас энийгээ манай гишүүд дараа дараагийн асуулт хариултанда анхаарвал зүйтэй байна.